어디에서 오셨어요? 아, монголоос ирсэн. 한국에는 여행으로 오신 거예요? 아니면 시술 받으러 오신 거예요? Солонгост угаасаа амьдардаг. Тэгээд Пусанд ирээд 3 жил, Пусан хотод ирээд 3 жил гаруй болж. 울세라를 받으셨잖아요. 리프팅 레이저. 그 피부 고민이 있으셨어요? Аа, миний арьс болохоор жоохон хуурай шилттэй. Тэгээд одоо жоохон үрчлээ, одоо нарийн үрчлээнүүд бол үүссэн байсан. Тэрнийг эмчлүүлэх гээд энэ удаагийн эмчилгээг бол авсан. 그 시술 받기 전에 걱정됐던 거, 뭐 아플 것 같거나 이런 거. Аа, урд нь хүмүүсийн хэлж байснаар бол ер нь нэлээд өвддөг шүү гэж бол хэлж байсан. Аа, тэгээд яг хийгээд үзэхэд бол эхэндээ бага зэргийн өвдөлт өгч байсан. Хоёр дахь дээр нь тэрнээс арай жоохон хүчтэй өвдөлт өгч байсан. Гэхдээ санасныг бодоход бол гайгүй. 울세라 그거 받아보시니까 어땠어요? Аа, жум санасныг бодоход ер нь бол зүгээр шүү. Тийм, миний бол ер нь санаанд бол ер нь тохирсон. Аа, бага зэргийн өвдөлт бол байсан. 한국에서 이 시술 리프팅 받는 거를 추천하시나요? А, Солонгосоос ер нь бол ерөөсөө иймэрхүү төрлийн бол ер нь гоо сайхны үйлчилгээг авч байгаагүй. Өнөөдөр бол анх удаага авч байна. А, ер нь бол бүгд эхнээсээ авахуулаад одоо нөгөө арьс цэвэрлэгээ, тэгээд дараа нь нөгөө нэг лазер, одоо лазераар одоо эмчилгээ хийсэн, энэ бүгд бол сэтгэл төрсөн. Юу ер нь бол 100% сэтгэл ханамжтай байна гэж ойлгож байна.